Шүүгчид маань одоо эзлүүлсэн байна. Мэдээж одоо энэ шүүгчид маань бас амаргүй байсан байх. Ингээ шүүгчдийн төлөөлөлд бас микрофоноо шилжүүлье гэж бодож байна. За, сэтгэгдлээ хэлээд. За, сайн байцгаана уу? Та бүгдийн өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн үйл ажиллагаанд одоо бид гурван шүүгчээр оролцлоо. Анхны юм болгон бас хэцүү байдаг. Маш их өргөн бүрэлдэхүүнтэй шүүхэд бас их хэцүү ийм одоо уралдаан болж өндөрлөлөө. Тэгээ ямар ч гэсэн бид дүнгээ гаргалаа. Тэгээд та бүгдэд бас ажилчин амьдрал чинь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, тэгээд өнөөдрийн арга хэмжээнд оролцсон, ялангуяа энэ бидний бүтээлийг өмсөж олон нийтэд таниулсан бас загвар өмсөгч охидууд хүүгүүддээ бас нийт хамт олныхоо өмнөөс чин сэтгэлийн талархлыг хэлье. За, мөн оролцсон нийт түншлэгч нар, багш нар, шүүгчид, за мөн мэдээллийн үүд тэтгэгч Улсчууд цэгийн маань сайтын хамт олон, за гэрэл зурагчид, мөн арын албанд ажилласан нийт хүмүүстээ бүгдд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ингээд та бүхэндээ маш их баярлалаа. За, сайн байцгаана уу? Энд хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За, юун түрүүнд энэ сайхан уралдаан тэмцээнийг зохион байгуулсан сургуулийн хамт олонд баярлалаа гэж хэлье. За, дараагаар нь бүтээлч үйлдвэрлэл үйлдвэрлэж байгаа эрхэмсэг ноёд ханагтай та бүхэнд энэ бүтээлийн өндөр амжилтыг хүсэн ерөөе. Энэхүү сайхан бүтээлүүдийг өмсөж одоо энэ тайзан дээр алхаж гишгэсэн сайхан залуучууд охидуудаа сурлагын өндөр амжилтыг хүсэн ерөөе. За, энэ бол анхны бөгөөд маш мундаг том тэмцээн байлаа. Бид бүхэн бас шүүх гэж эхийн эцээж тугалын тураахан өмсөн тодорхой хэмжээгээр маш их олон бүтээл гаргасан хүмүүс байлаа. Цөөхөн бүтээлтэй ч хүмүүс байлаа. Ингээд бид бүхэн та нарыг удаасан бол уучлаарай. Та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсье. За, ингээд шагнал гардуулах үйл ажиллагааг бэлэн болсон байна. Мэргэжлийн боловсролын сургалтын салбарын нийгмийн түншлэл, хамтын ажиллагааг өргөжүүлэх, багш, шавь түншлэл, байгууллагуудын бүтээлч үйл ажиллагааг дэмжих, ажил мэргэжлийн үйл ажиллагааг нэмэгдүүлэх, мэргэжлийн ур чадварыг сурталчлах зорилгоор зохион байгуулсан бүтээлч түншлэл 2022 загварын үзүүлбэрт үндэсний хувцсны төрлөөр амжилттай оролцож 3 дугаар байр эзэлсэн тул өргөмжил мөнгөн шагналаар шагнаж уламжлалаа. Улаан политехник коллеж 2022 оны 12 дугаар сарын 15-ны өдөр ирсэн байна. Эрхэм хүндэт Ц Саранцэцэг ахлагчтай Мөнгөнзүү багийг урьж байна. За, шагналыг Улаан политехник коллежийн захирал ноён Баттогтой багш гардуулахад бэлэн болсон байна. Мөнгөнзүү хамт. За, Мөнгөнзүү багийн ахлагчийг урьж байна. Саранцэцэг эгчийг урьж байна. За, баярлалаа. За, үндэсний хувцасны төрлөөр амжилттай оролцож дэд байр эзэлсэн тул Эцэнноров ахлагчтай Тансаг урал багийн урьж байна. Тансаг урал. Эцэнноров. За, үндэсний хувцасны төрөл тэргүүн байрыг Инх урлан баг эзэлсэн байна. Инх урлан. Молитой ая гэдэг шүү. Ая. За, ингээд бүтээлч түншлэл 2022 загварын шоуны үзүүлбэрийн өдөр тутмын хувцасны 3 дугаар байрыг эрхэм хүндэт Гэрэлмаа ахлагчтай Гэрэл урлан баг эзэлсэн байна. Бүгдэнд баяр хүргэе. Инх урлан.. За. За, бүгдээрээ энэ оролцсон хүмүүс бүгдээрээ сайн сонсож байгаа. Бүтээл шинэчлэл 2022 загварын үзүүлбэрт өдөр тутмын хувцсны төрлөөр амжилттай оролцож 3 дугаар байр эзэлсэн Гэрэлмаа ахлагчтай Гэрэл урлан багийг урьж байна. За, яг багийн ахлагч байхгүй бол яг төлөөлж ирж байгаа хүн аваарай за шагналаа. За, өдөр тутмын хувцсны төрлөөр амжилттай оролцож 2 дугаар байр эзэлсэн тул өргөмжил медаль мөнгөн шагналаар шагналсан байна. Жи Буд ахлагчтай Гэргий ухаан баг. Гэргий ухаан багийнхныг урьж байна. За, манай коллежээс зураг авч байгаа болон манай мэдээллийн хэрэгслүүд энд зогсож байгаа гөөнөр ингээд чиглэл чиглэлээр нь яг зургуудын дараа дагаарай. За, тэргүүн байрыг өдөр тутмын хувцсны төрлөөр тэргүүн байрыг Дэржээ ахлагчтай Отгон Учиг багийнхан эзэлсэн байна. За, тэргүүн байрны шагналыг Улаан политехник коллежийн захирал ноён Баттүх дахь ард бэлэн болсон байна. За. Энэ нэг. За. За, дараагийн төрөл бүтээлч түншлэл 2022 загварын үзүүлбэрт гоёлын хувцсны төрлөөр амжилттай оролцож 3 дугаар байр эзэлсэн тул Түмэн Дэмбэрэл ахлагчтай Солонго баг тайваныг хүрэл медаль. За, мөнгөн шагналын хамтаар ингээд гардуулж байна. Солонго баг. Түмэн Дэмбэрэл ахлагчтай Солонго баг байна уу? За, ирж байгаа юм шүү. За, Гоёлын хувцсны төрлөөр дэд байрыг Ууган туяа ахлагчтай Мөнх урлан баг эзэлсэн байна. Мөнх урлан баг. За, бүгдээрээ сайн халуун халуун зочдод бүгдээрээ баяр хүргэе. Маш олон хүмүүсийн хүч хөдөлмөр, цаг зав өчнөөн одоо цаг завыг туулж өчнөөн энэ арга хэмжээг зохион байгуулсан та бүхэнд маш их баярлалаа. Оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. За, ингээд Бүтээлч 2022 загварын төлбөрийн маань гоёлын хувцсны төрлөөр тэргүүн байрыг Мөнх хундран баг Соёлмаа ахлагчтай Мөнх хундран баг эзэлсэн байна. Мөнх хундран. За, тэргүүн байрны шагналыг Улаан политехник коллежийн мэргэжлийн боловсролын нийгмийн эрхлэгч Дагвасүрэн багш гардуулсанд бэлэн болсон байна. За, бүгдээрээ сайн халуун төсөл баяр хүргэе. За, бүтээлч түншлэл 2022 загварын үзүүлбэрт үндэсний загварын гуталны төрлөөр амжилттай оролцсон 3 дугаар эзэлсэн тул Эгчин загвар баг таныг 3 дугаар байранд эзэлсэн байна. Дэгжин загвар. Загварын гутлын төрөлд 2 дугаар байрыг Алтан зүү баг эзэлсэн байна. Алтан зүү. Тэргүүн байрыг уран чадамж баг эзэлсэн байна. Уран чадамж. За, шагнал авч байгаа хүмүүсүүд маань бүгдээрээ хамт зогсож байгаа зураг даруулаарай.. За, ингээ Улаан Монголын төлөөлөл зохион байгуулсан бүтээлч түншлэл 2022 загварын төлбөрт чөлөөт загварын готлын төрлөөр амжилттай үүссэн 3 дугаар байрыг Уран охид баг эзэлсэн байна. 3 дугаар Уран охид. За, энэ чөлөөт загварын готлын 2 дугаар байрыг бүтээлч гар баг эзэлсэн байна. Бүтээлч гар. Чөлөөт загварын готлын төрөлд нэгдүгээр тэргүүн байрыг уран чадамж баг эзэлсэн байна. Уран чадамж. Улаан политехник коллежис анх удаа зохион байгуулж байгаа энэхүү бүтээл түншлэл 2022 арга хэмжээнд бүхий сэтгэл зүрхээрээ оролцсон нийт суралцагчдаа, оюутнуудаа, дунд сургуулийн суралцагчдаа, хүүхэд багачуудаа, залуучуудаа маш их баярлаж байгаагаа сургуулийн нийт хамт олонны өмнөөс илэрхийлье та бүхэндээ. За, бүтээл түнш 2022 загварын төлбөрт өдөр тутмын готлоо 3 дугаар байр эзэлсэн Ариун орлого багийг урьж байна. Ариун орлого. 2 дугаар байрыг Дэгжин загвар баг эзэлсэн биш үү? Тэргүүн байрыг уран чадамж баг эзэлсэн байна. Уран чадамж үнэхээр уртаа байна. Гурван төрөлд тэргүүн байр эзэлсэн биш. За, шагнал авч байгаа хүмүүстээ бүгдээр нэг сайхан алга ташилт, алга ташилтаар бүгдээр нэг сайхан. За, мэргэжлийн боловсрол сургалтын салбарын нийгмийн түншлэл хамтын ажиллагаа үргэлжлүүлэх багш түншлэгч байгууллагуудын бүтээлч үйл ажиллагааг дэмжих, ажил мэргэжлийн үнэ цэнийг нэмэгдүүлэх, мэргэжлийн ур чадварыг сурталчлах зорилгоор зохион байгуулсан бүтээлч түншлэл 2022 загварын үзүүлбэрт амжилттай оролцож шилдэг топ моделоор шалгарсан тул өргөмжил мөнгөн шагналаар шагнаж байна. Эрхэм хүндэт номер 3 таныг урьж байна. 3 номерын загвар өмсөгч байна уу? 3 номерын загвар өмсөгч. 3 номерын загвар өмсөгч байна уу? Яг нэрийг мэдэхгүй байгаа юм шиг уучлаарай манайхаан. За, баяр хүргэе. Диплом шүү. Ууган цэцэг юм байна шүү. За, топ моделийн шилдэг топ моделоор 8 номер шалгарсан байна шүү. 8 номер хэн бэ? Шинзул барилгын засал чимэглэлийн ангийн сурагч Шинзул. За, дараагийн шагнал. За, Улаан Монгол Техник коллежиос анх удаагаа зохион байгуулсан бүтээлч түншлэл 2022 арга хэмжээнд бүгдээрээ сэтгэл зүрх, цаг зав бүхий л. Хөдөлмөр цаг хугацаа бүх зүйлээ зориулсан та бүхэндээ маш их баярлалаа. Хүрэлцэн ирж хичсэн үзэгчид, улаан томчууд, иргэд хөдөлмөрчид, багш ажилтан, оюутнууд, суралцагчид оролцсон бүх хүмүүст одоо Улаан политехник коллежийн нийт хамт олонны зүгээс чин сэтгэлээсээ талархснаа илэрхийлж байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд ийнхүү энэ арга хэмжээ өндөрлөж байгааг одоо та бүхэндээ. За ингээд энэ арга хэмжээг бас шүүж өгсөн эрхэм шүүгчид та бүхэндээ бас чин сэтгэлээсээ баярласнаа илэрхийлье.